Оо, нээрээ андаа. Чи ер нь PC ордог юм уу? Үгүй шээ bro, амьдралдаа орж үзээгүй шээ. Оо, тэгвэл манийгаа дагаад яв. PC гэж юу байдгийг үзүүлье. За андаа. Вау! Ямар гоё газар вэ? За, энэ чинь жинхэнэ жаргал штэ. За, нэг цаг авчи. За, баярлалаа. Андаа ман чи одоо ажилдаа явахгүй бол болохгүй штэ. За андаа. Агийн сайтаар ирж шүү. Бэлдээрэй. За. Хэдэн цаг тоглохоос? Андаа, чи арай донтчоогүй биз? Үгүй штэ, ганц game л дуусгая. Дараагийнх нь бас амархан. Чи тарам цаг ингэж хэллээ штэ. За, энэ л сүүлчийнх. Яана, энэ ямар тэнэг тоглоом бэ? Наад багийнхан чинь яагаад ингэж тоглоод байгаа юм бэ? Андаа тайвшир. Зүгээр game штэ. Үгүй штэ. Би хожих ёстой байсан юм. Чи өчигдөр хаана байсан гэдгээ мэдэж байгаа биз дээ. Уучлаарай дарга. Уучлаарай гээд өнгөрөх асуудал биш. Ажил гэдэг чинь хариуцлага. Одоо л зөв ажиллая. Андаа чи одоо жинхэнэ хүн болсон байж тээ. Би ойлгосон шүү андаа. Өмнөхөө бодвол одоо жинхэнэ ажилдаа оржээ. Одоо би тэнцвэртэй байна.